одоо л хийж чадахгүй бол одоо хийж хийж чадахгүй гэдгийг хэзээ хийж чадахгүй сайн л мэдэрсэн. Тэрний минь хайр сан хайр намайг исэн зүрх сэтгэл урд орсонч тайган тэнд минь үлсэн. Чиний минь хайр сан зүрх намайг үл тоосон сэтгэл хүсэл мөрөөд үл тайган эндэс хидэн бүгэ хидэ кисэн зам брагви ботлик дотор засах кисэн завсар цайгүй бодох зүйл нь хайр биш мөн гэдгийг заяг л амдрил тэр бүх хэлсэм шидэйди а тийм ботл доторх бодлоо санала ам бас тийм тийм амдрил үнхэр кин тийм гэдэг шиг ариун хайрыг мөнгөл цахир чам тийм гэдэг шиг ах хэдэг өнөндэ бүгд тэлэлдэг зүс сарай бус зүрг сэтгэл цахир алхан дутанд хайрын бицхан цүхэн цэцгэс нахиан ах ялын хайр намайг бодол дотороч хөрүүл ах ялтыни өмн зүрхийг өвдөг сүхрүүлэн яатсан хайр ё мотафак ялтышгүй түнгүүгээр амдар шатхуун цаг минут секунд ялтышгүй түнгүүгээр Вин хацд ингэ таарла хацц та хайрт вин хүлсэн башинда хөшөртлөө хамта байна гэсэн амлалт вин хайц хүрхүүл юм шиг чиник хайр их сэтгэлээ би чин бодож авсан чамсан шавсан шалах чиник зүртэж болоогүй энэ хайр яах уу ахин дахин өргө хураад хараал ицэн юрт өндтөө тисгэн шатах уу Ото би чадахгүй хийж намайг ятахгүй Майн хуйн мөнг хорин хуйн хайр Ийм хүн түш надад хэрэггүй Эр хүнд яаж бодсон нөлөс юртөө зохгүй Хүсэн гал бүхгүй хүний хүн зүндрэхгүй Хүсэн хүнээс хайрыг хийзэж мөнгөр хутлаж амхгүй Давхгүй даваг давтгэл юм чин хайр бол юуч биш Гэхдээ хүний зүрх сэтгэл юуч болсон мөнг биш Багс юм чин дуусна ч үүдэж Ингэж амьдрахаас үндэ Тэрний минь хайрлсан хайр Намайг исэн зүрх сэтгэл Үр дурсамж тайгаа тэнд минь үлдсэн Чиний минь хайрлсан зүрх Намайг үлтоосон сэтгэл Хүсэл мөрөөдөл тойгоо эндэслээ Тэрний минь хайрлсан хайр Намайг исэн зүрх сэтгэл Үр дурсамж тайгаа